Ур амьсгалын өөрчлөлтийн тухай нэгдсэн үндэс байгууллагын суур конвенцийг хэрэгжүүлэхэд хөгжиж байгаа орнуудад санхүүгийн дэмжлэг үзүүлэх, техник арга зүйн зөвлөгөө өгөх чиг үүрэг бүхий. Ур амьсгалын ногоон сантай Монгол улс 2010 оноос хойш эдвэхтэй хамтран ажиллаж байгаа. За Монгол улсын ерөнхийлөгч Хүрэлсүх сүүлийн 10 жилд Монгол улсад дэмжлэг үзүүлж ирсэн та тус сангийн удирдлагад талархал илэрхийлж Монгол улс ур амьсгалын өөрчлөлтийн асуудалд онцгой анхаарал хандуулж байгааг тодтоглоо. Тухайлбал улам бүр хүрээгээ тэлж байгаа экосистемийн дорой тол цөлжилтийг бууруулах, шар шорон шуургийг сааруулах чухал ач холбогдол бүхий. Тэр бумаар тоологдох мод тарж ургуулах үндэсний хөдөлгөөнийг санаачлан ажиллаж байгаа талаараа хэллээ. Цаашид Монгол улс ногоон хөгжлийн бодлогыг чухалчилж дотоодын нийт бүтээгдэхүүний 1-ээс доошгүй хувийг байгаль орчны салбарт зарцуулах бодлогыг баримталж ажиллана гэдгээ дурдлаа. Энэ хүрээнд ур амьсгалын ногоон сантай хамтын ажиллагаагаа өргөжүүлэх сонирхолтой байгаагаа хэлж энэ талаар дэлгэрэнгүй санал солилцлоо. Ур амьсгалын ногоон сангийн гүйцэтгэх захирал Яник Глимар хэлэхдээ тус сан нь Монгол улстай хамтран ажиллахтаа таатай байдаг бөгөөд Монгол улс ур амьсгалын өөрчлөлтөд тэмцэх цөлжилтийг бууруулах чиглэлд тодорхой санал санаачлага дэвшүүлэн ажиллаж байгаад баяртай байгаагаа илэрхийлсэн. За цаашид хамтын ажиллагааг өргөжүүлэхийн тулд хамтарсан төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхэд бэлэн гэдгээ илэрхийллээ. Их Британи, Нидерландын нэгдсэн хамт улсын Глазгоо хотод олж байгаа ур амьсгалын өөрчлөлтийн асуудал арга дэлхийн удирдлагчдын дээд түвшний уулзалт ивэр Монгол улсын ерөнхийлөгч Хүрэлсүх, Азийн хөгжлийн банкны ерөнхийлөгч Масацугу Асакаватай уулзлаа. Уулзалтын эхэнд Монгол улсын ерөнхийлөгч Хүрэлсүх Монгол улс Азийн хөгжлийн банктай хамтран ажиллаж эхлээд 30 жил болсныг цохон тэмдэглэж ойн байрын мэндийг хүргэлээ. Монгол улс Азийн хөгжлийн банкны 2024 онд хүртэлх хамтын ажиллагааны хүрээнд ур амьсгалын өөрчлөлтийн асуудал ногоон хөгжил чиглэсэн төсөл хөтөлбөрүүдийг төлөвлөгөө хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаад баяртай байгаагаа илэрхийлсэн. За Монгол улсын ерөнхийлөгч Хүрэлсүх дэлхийн нийтийн өмнө тулгамдаж байгаа асуудал болж байгаа ур амьсгалын өөрчлөлтийн тэмцэх ажлыг Монгол улсад эрчимжүүлж, зөвлжүүлдэ шар шорон шуургийг сааруулах зорилгоор тэр бумаар тоологдох мод тарж ургуулах үндсэн хөдөлгөөнийг санаачлан ажиллаж байгаа талаараа дурдсан. Түүн чинь ногоон хөгжил чиглэсэн бодлогыг Монгол улсад хэрэгжүүлэхэд бусад орны сайн туршлагыг нэвтрүүлэх ялангуяа ногоон санхүүжилтийг нэмэгдүүлэх, сэргээх эрчим хүчний чиглэлээр Азийн хөгжлийн банктай нэгт хамтран ажиллах хүсэлтэй байгаагаа илэрхийллээ. Азийн хөгжлийн банк нь ур амьсгалын өөрчлөлт экосистемийн дараа талтай тэмцэх чиглэлд Монгол улстай илүү өргөн хүрээнд хамтран ажиллаж, санхүүжилтийг үлэмж хэмжээгээр нэмэгдүүлэхээр болсон гэдгийг ерөнхийлөгч Масацугу Асакава тодтогтлоо. Энэ чиглэлээр Монгол улсын ерөнхийлөгчийн ногоон хөгжлийн бодлого сан санаачлагыг дэмжин ажиллана гэлээ. Уулзалтын үеэр Монгол улс Азийн хөгжлийн банкны хамтын ажиллагаа түүний тэргүүлэх чиглэлүүд хэрэгжүүлэх төсөл хөтөлбөрүүдийн талаар дэлгэрэнгүй санал солилцлоо.